Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цааш. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Өглөөний мэнд. Итгэл радиогийн эфирээс хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Эфирт пастор Сайна болон хөтлөгч Билгэнаар ажиллаж байна. Сонсогчдод шинэ 7 хоногийн мэндийг хүргье. Нарлаг сайхан өглөө биднийг өгтөж байна. За тэгэхээр энэ өдрүүд бол амьсны баярын 7 хоног үргэлжилж байгаа. Тэгээд олон цуглаанууд өглөөний залбирал мацаг барилтаараа эзний өмнөтэй түүний бидний төлөө хийсэн түүний хайр инрэл болон өршөөлийг дурсалж санаж талархаж бас сайн мэдээ тарааж сайн мэдээний хөтөлбөрүүд хийдэг гайхалтай 7 хоног байгаа. Тэгээд өчигдөр Palm Sunday байсан шүү дээ. Тэгээд өнөөдөр бас бид нэр үгийн цагаараа яг тэр үеийн үйл явдлын тухай бас үгийн цагаараа ярилцах байгаа тий. Илдэг унаад орж ирж байгаа Есүсийг хүмүүс нэг далдуу модны мөчөөр дэвсээд хасаана хэмээн огтж авч ирсэн шүү дээ. Тэгээд яг энэ тухай үгийн цагаараа бид нэр суралцах болно. Тэгээд хасаана гэдэг үгийн утгыг нь би хайж үзлээ гэсэн би залбирanгүй одоо намайг авраач гэсэн. Одоо намайг авраач. Тэгээ бурхныг магтан дуулсан үг хэллэг юм аа гэж хэлсэн. Тэгээд хасаана хэмээн эзнийг энэ цагт хамтдаа магтан түүнд алдар магтаалыг өргөцгөөе. Гадуур хөгцөж эзэн та миний бахархаас би магтан дууна зүрхнээ баяр хүртээгөө эрүсүстэн чичуурмэн сэхилна бидээ хайратур бидээ асан Хачигдэн гадуур хөгцөж эзэн та миний бахархаас би магтан дууна зүрхнээ баяр хүртээгөө эрүсүстэн чичуурмэн сэхилна Золотой та миний баяр баястай Шур хором дохацуни Сундорал тамини хучаdı İzin tamuи İçkinci Zoluk saçlarımni bayır baysın Seni şur horom dохацуни Suндорал тамини hучаdı İzin tamuи İçkinci
Өглөө бүр хайр инэрлээ надад сонсоож танд л би итгэдэг үлээ. Явах замыг минь надад зааж өгч танд л би сэтгэлээ өргөн байна. Дуулал 143-ийн 8. За одоо бүгд хамтдаа Иохан 12 дугаар бүлгийн 12, 13 дугаар ишлэгийг хамтдаа харцгаая. Маргааш Есүсийг Иерусалим хот руу ирж яваад баярт ирсэн үе олон сонсоод далдуу хүндний мөчөр барьж түүнийг угтахаар гарч хосооноо эзний нэрээр ирэгч Израилийн хаан ерөөлтэй гэж хашгиралдаж байлаа гэсэн. Бурхны нэр үргэлж чухал байдаг гэсэн. Хэнийг дуудаж байгааг нь үргэлж чухал байдаг гэсэн. Библиэлд Бурхныг яг ямар үед ямар мөн чанараа гаргаж ямар үйл өөрийнхөө ард түмэнд хийж өгөхөд нь хэн гэж дуудсан нь үргэлж чухал байдаг гэсэн. Харин Есүсийг Иерусалим хотод орж ирэх үед хүмүүс Хозаана гэж магтсан. Тэгэхээр Хозаана гэдэг үг нь бол би тайлбарын гуйж яг одоо намайг авраач гэсэн утгатай үг байгаа тий. Тэгэхээр энэ нь яг юу гэж хэлж юм гэхээр одоо намайг авраач гэдэг чинь би хойшид одоо авралгүй эсвэл Бурханаас хол Бурхангүй бас тий хойшид бас би гимнүгэлтэй амьдрахыг хүсэхгүй байна. Та авраач гэсэн ийм одоо залбирал ийм зүрх сэтгэлтэйгээр хашгирч өгдөж байгаа хүмүүс байсан бол бас нэг зарим хүмүүсээс Израилийн хаан мандтгай гэдэг. Есүсийн хийсэн зүйлүүд нь одоо тий эзний нэрээр ирэгч Хозаана та морилооч гэсэн утгатай байсан бол Израилийн хаан мандтгай гэдэг нь Есүсийн дүр төрхтэй илүү холбоотой байсан. Яагаад гэвэл Есүс маш олон хүнийг араасаа дагуулсан цуваа орж ирж байгаа байдлаагаас гадна өөрөө урд нь илжиг унтсан явжсэн байхгүй. Тэгэн гол одоо хүмүүсийн хувьд бол яг нэг бас хүмүүс яг бүрэн тайллыг нь мэдэхгүй ч гэсэн нэг юугаа мэдж байгаа. Библийг мэдж байгаа. Тэгээд янз бүрээр тайлбарладаг боловч нэг зүйлийг мэдж байгаа. Та нарын хаан чинь даруй илжиг унаа нэрнэ гэдэг бичиж байгаа. Янзаас Есүсийг илжиг унаал орж ирэнгүүт тэр олон бүхэл бүтэн хот дотор чинь Есүсийг хаан юм байна гэдгийг нь мэдэх ус гарч ирж байгаа байхгүй. Тэгээд шууд яаж байгаа гэхээр Израилийн хаан ерөөлтэй ёо эзний нэрээр ирэгч гот энд нэг хэсэг хүмүүс нь эзний нэрээр ирэгч ерөөлтэй ёо те бидний зүрх сэтгэлд байгаа Бурханаас холдсон байдгийг гин нүгэл энэ хүн хэцүү нүгэл амьдралаас биднийг авраач бидний эдгээгээч биднийг ингээс тэгээч гэж та бол энэ хэдэн жилийн турш одоо 3 жилийн турш та тий Израилийн хаа газар Бурхны орхигдсан өөрийг нь хайсан өөрийг нь хараасан өөрийг нь одоо тий тусгаарлсан гэж бодож исэн тэдгээр хүмүүс рүү та очиж тэднийг аварч өгч ирсэн шүү дээ. Тэгвэл яг тэр хүмүүстээр очсон шигээ яг одоо манай Иерусалим хотод миний гэрт миний амьдралд миний зүрх сэтгэлд та ирээч Хозаана та ирээч гэж зарим нь ашиглажсэн. Зарим нь элжиг унаад орж иж байгаа Есүсийг харахтай бичсэн. Израилийн хаан ерөөсөө хаан мандтгай те Агрип хаан сүнтгөө Херод сүнтгөө те Ромын хаанчлал одоо зайлаарай одоо яг тийм зүрх сэтгэлээ бас утж байгаа. Өнөөдөр ингээд алгаслын баярын өдөр болж байна. Гэтэл Есүс элжиг унаад ороод ирлээ. Ямар гайхалтай бэ? Тэр нэгэн одоо тэр гайхалтай тэр Египтийн давлалд байсан тэр ард түмэн дээр те өнөөшин та нар хурганы цусыг хаалган дээрээ нял эзэн ирэх болно эзэн одоо орж гарах болно те эзэн нэг өнцгөөс Египтийн нэг өнцгөөс нөгөө өнцөг хүртэл явах болно
Тэгээ цус төрсөн айл өршөөгдөө цус төрхөөгүй айл уран хүүхдүүд нь өгөх болно. Ийм зүгнэл энэ зүйлийг алгасан баяр болгоноор ярьдаг хүмүүс чинь Есүсийг илжиг унаад ороод ирэх. Тэгээд Есүсийг Евдийн бичлэгэм төрсөн гэдгийг нь мэдж байгаа. За Есүс ингээд гарал уусвал бүгдүүл маш их юм тодорхой бас нэр хүндтэй гэрүүлээс гаралтай, түүний эхнэр ч гэсэн нэр хүндтэй гэрүүлээс гаралтай. Есүс болон түүний эхнэр хоёулаа хааны гэрүүлээс буюу ханхүүгийн одоо хоёр ханхүүгийн гэрүүлээс гаралтай. Тэгэхээр Есүс болохоор хаан болох хэрэгтэй. Одоо ханхүүгээс нь гаралтай. Ээж нь болохоор хаан болох хэрэггүй ханхуугаас гаралтай. За ингээд энэ хоёр бол хэдэн тийм гэр бүл бүгдүүлийн хувьд бол Есүсийг бол хинч хаан биш гэж болоод би хинч хааны удмын биш гэж хэлэхгүй байсан. Гэхдээ илжиг хүн орж ирснээр хүмүүсийн дотор ямар зүйл бий болсон гэхээр Есүс Бурхан бидэнтэй хамтаагаа харуулсан 3 жил. Тэгээ одоо илжиг унаад ороод ирлээ. Тэгэхээр Есүс одоо Есүс бол үнэхээр Месиа эзний ямар ч байсан хүн мөн бол бидний хувьд сүнсний хувьд ч улс төрийн хувьд ч бидний хаан ирлээ гэсэн байдлаар огтж харсан. За ингээд та нар ямар нэгэн баяр ингээд байж ирсэн чил нэг онцгой хүн ороод ирэх үе харж ирсэн та. Ингээд бичгнэл ингээд байж ирсэн ингээд ер нь бол айгүй гоё ингээд болж ирсэн чил гинт нэг хүн орсон чил хүмүүстэй шуураад алга балга ташаал те. Тэгэл тэр зүг рүү арсан чил хүмүүс санал бодлоосоо босоод очиод бүгдээрээ гар бараал зургаад аруулаад те. Энэ хин бэ? Есүсийг Иерусалим хот руу орж ирэхэд яг ийм үйл явдал болсон. Энэ хин бэ? Энэ хин орж ирж байна? Хин болоод хүн болгон ингэж байгаа юм бэ? Тэгээд дараагийн асуулт бол юу гэж? Энэ миний хувьд хин болох вэ? Энэ илжиг унсан залуу миний хувьд хин бэ? Энэ хүмүүсийг эдгэж өршөөж хүмүүс хайр инээлийг үзүүлж Бурхны одоо ерөөлийг үзүүлж ирсэндээ Бурхан өөрт нь хайртай гэдгийг өөрийг нь хаяагүй гэдгийг Бурхан ямар ч нөхцөл байдлаа ямар ч хүмүүсийг авран битгэн одоо тэдэнд хайртай хэвээрээ байгаа өөрийнх нь одоо царын ганц эзэн гэдгийг 3 жилийн турш тунхаглаж явж байсан энэ залуу илжиг унд Иерусалим хотод орж ирээд миний хувьд хэн болох вэ гэдэг талаар хүмүүс бол маш их зүйлүүдийг бодож байгаа. Харин зарим хүмүүс гүнзгий бодоагүй. Есүс Иерусалим хотод бүр баг нөгөө хүчин тохиолслыг ихээр Мари Йосеф хоёр түүнийг одоо тэрвэрийн ирэх үед анх орж ирсэн байдаг. Тэгэхэд Иерусалим хотоос Есүсийг өстэй те хоёр л хүн таньсан байдаг байхгүй. Нэг нь бол Анна. Залбирал болон гуйлтаараа эзний өргөнд үйлчилжсэн эмэгтэй байсан. А нөгөөх нь бол Симон. Гимтэмгүй амьдралаараа бас Бурхныг баярлуулдаг зөвхт нэгэн байсан. Тийм учраас Бурханд чи одоо тэ нүд танихаас өмнө миний илгээх аврагчийг харах болно гэж хэлсэн байсан. Харин тэр аврагч нь тэ тагтааны өргөл өргөж байгаа ядуу гэр бүлийн одоо гишүүдэд тэрвэрэгдэж байгаа бяцхан хүү байсан. Харин өнөөдөр хотыг тэр чигээр нь догдлуулсан энэ хүн хинбэ гэж гайхтал одоо анхаарал татан орж ирж байгаа илжиг унсан жирийн нэгэн залуу. Хотын яг гадаа урж ирснээр зогссон. Цаваа бүгдээрээ зогссон чинь өөлөө залбирж байгаа Иерусалимын төлөө. Тэгээд дараад нь хүмүүс наа дагалдагчдаа чимээгүй болгооч гэсэн чинь хэрэг эдгээр чимээгүй болох юм бол энэ чулуунууд ташрах байлгүй дээ гэж. Яагаад тэгэхээр энүүгээр Бурхан өнөөдөр миний энэ Иерусалим руу орж ирж байгаа оролтыг олон зуун жилийн өмнөөс зөгнөө зогсохгүй энэ хүмүүс Бурханы хувьд, Бурханы ард түмний хувьд, дэлхийн хувьд маш чухал юм а гэдгийг бол Иесус энэ цагт хэлж байгаа. Хүмүүсийн нэг гомдлол бол надад хэлэхгүй яасан. Надад хэлээгүй штэ гэдэг гомдлол байна. Миний хувьд ч гэсэн тэгж гомдож ирсэн та бас байгаа. Тэгэхээр Иесус Иерусалим хотод олон удаа очиж ирсэн боловч илжиг унаад тэр өдөр л атсан. Тэгээ бас энэ олон хүнийг дагуулад энэ их хүндлэлийг, энэ их хүлээн зөвшөөрлийг одоо аваад тэр өдөр л атсан. Босоод Иерусалимаар ороод гараад ингэж яхад бол хүмүүс бол тэр бол нэг тоодгүй л байсан. Харин энэ удаа бол хүмүүс түүнийг хоёр янзаар дуудсан байна. Нэгдүгээр түүнийг эзний нэрээр иргэжийн хувьд одоо ингээд бид танаас гуйж байна. Та биднийг яг одоо авраач. Бүх хойшлуулаач аварлаа гэсэн тэр 30 гэрээний залбирлаар тий хүлээн зөвшөөрлөөр багтсан бол зарим хүмүүс нэгсэн гэхээр бид нар одоо дарлагдаж одоо тий Бурхны ард түмний хувьд өөр хайр үндэстнүүдэд өөр шашин шүтлэгтэй хүмүүст ингэж дарлагдахаас талхаж байна. Та хаан Давидын хүү Есүс та ерөөсөө
та мандтгай гэсэн байдлаар хүлээж авсан. Тэгэхээр өнөөдөр энэ амьсны баярын өдрүүдэд танаас асуумаар байна л да. Таны хувьд та өөрийнхөө хувьд өөрийнхөө амьдрал, өөрийнхөө зүрх сэтгэл Есүсийг хэн гэж өөрссөн юм бэ? Хэн гэж хүлээж авсан юм бэ? Есүс бол хүн төрлөختний гэм нүглийн төлөө загламжаар цовдлогдсон алгадаж тэдний бурхан болон бурхантай эргүүлэн зоочилж өгөхөөр ирсэн. Тэдний тэр гэм нүглийг өөрийн урсан цусаараа хочхоор ирсэн. Бурхны илгээсэн аврагч байсан. Харин та Есүсийг анх Есүс Христос гэж хүлээж авахдаа түүнийг хэн гэж хүлээж аваад түүнийг хэн гэж байлгах гэж оролддог юм бэ? Таны хувьд Есүс зүгээр хүлээн зөвшөөрөхөөс аргагүй нэг хаан юм уу? Хүндэт хүн юм уу? Эсвэл нэг мэрэгэн цэцэн хүн юм уу? Сорж болохоор нэг юм уу? Таны хувьд яг хин юм бэ гэдгийг амлалтын баярын энэ өдрүүдэд хүмүүс өөрсдөөс асуудаг. За тэгээд Есүсийг Иерусалим хотод очихыг бичээсээр олон удаа зөвгөнсөн байсан. Бүр илжиг унахын хүртэл зөвгөнсөн байсан. Есүс өөрөө ч гэсэн би Иерусалим руу явж байна. Би Иерусалимд очино. Би Иерусалимд очиод ийм зүйл болно. Иерусалимд очихоор хүмүүс намайг харин үндэсний одоо захирагчид тушаана. Хүн төрлийн төлөө би амиа өгнө. Та нар намайг хайцгаатаа гэдэг ч юм уу те. Есүс Иерусалим хотод энэ удаагийн очилт нь ямар чухал талаар маш олон зүйлийг хэлж ирсэн. Тийм ээ үнэн. Зарим хүмүүсийн хувьд эзний нэрээр ирэх, зарим хүмүүсийн хувьд Израилийн хаан, зарим хүмүүсийн хувьд Давидын удам, эдгээрч, ишүүлдүүлэгчийн хувьд биш. Харин Месаягийн хувьд тэр удаа очсон байсан юм. Алгаслын баярын хамгийн төгс хураг, төгс өргөл байхаар Есүс ирсэн юм. Дахин жил болгон хүмүүс ямар нэгэн хургийг нэрлэх биш. Харин Есүс Христэд итгэсэн итгэлээр түүний тусаар одоо хатгагдсан энэ түүнд итгэсэн энэ гайхалтай бурхны авралын төлөвлөгөөний дагуу тэд өршөөгдөж байх бол. Сайн мэдээний зарим номонд далдуу мөчөр байж ухтахаас гадна өөрсдийнхөө өмсөж байсан гадуур хувцсыг Есүсийн цамд дэвсцэн гэж хэлсэн байна. Тэгэхээр Израильчуудад гадуур хувцс амар чухал шүү дээ. Өдөртөө ингээ нэмрээд явна. Оройдоо хүнчлэн нь болно, дэвсгэр нь болно те. Тэд нэр маш сайн чанарын одоо материалаар бол гадуур хувцас хийдэг байсан. Гэхдээ нэг зүйлийг бид нар бод. Бид нар өнөөдөр өөрсдийнхөө гадуур өмсдөг тэр хувцсыг ингээд дэвсэж байгаа нь тий том хүндэтгэл мөн. Гэхдээ бурхан бидний зүрх сэтгэлийг илүү хардаг шүү. Бидний юу хийж байгааг биш, яаж хайж байгааг хардаг шүү. Бидний юу өргөж байгааг, юуг зориулж байгааг биш, ямар зүрх сэтгэлээр зориулж байгааг бурхан маш сайн ялгаж хардаг шүү. Та Есүсийг амьдралдаа өгтөж яваарай. Хүмүүс таныг далдуу модны мөчөр өмссөн хувцаар чинь сайн сайхан яваа гэж бодож болох юм. Та бүр айгүй үнэтэй далдуу мөчөр өмчөрөөсөн те. Та ямар нэгэн баярт маш их ач холбогдол өгч шинэ хувцсанараа сольж өмсөж те. Тэр баярт бэлгэлийн хувьд хамгийн чухал хамгийн үнэтэй зүйлүүдийг та олж авч чаддаг байж болох юм. Тэгээ тэр баярын жинхэнэ утга учирсан Есүс Христийг зүрх сэтгэлдээ та олж аваарай. Яг энэ мөчөр барихгүй бол нийгэмдээ хүлээж өрөвдөхгүй, солих хувцас байхгүй бол гадуур хувцас Есүсийн өмнө дэвсэхгүй бол бурхны хайрладаггүй юм шиг харагдаж магадгүй гэсэн буруу бодолтой өөрийгөө шахсан байдлаар амьдарч болохгүй. Есүстэй хамт алгаслын баярыг тэмдэглэж, хожим Есүсийн бас мөнхийн улсад барих тэр алгаслын баярын зориг хамтдаа барихыг хүсгэн тул та нэг л зүйлийг хийх хэрэгтэй. Есүс таны төлөө өргөл болохоор ирсэн гэдэгт та итэг. Есүс таны гэм нүглийн төлөө өөрийн урссан тусаараа таныг бурхантай ойртуулсан бурхны өршөөлийг авах замыг нээж өгсөн гэдгийг та хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Та түүнийг хоттой гэртээ биш, харин зүрх сэтгэлдээ хосаанаа хэмээн өгтөж аваарай. Амен. Эзнийг хосаанаа хэмээн хамтдаа магтцгаая.
Өнөөдөр бид нэр үгийн цагаараа Иохан номын 12 дугаар бүлгийн 12-оос 13 дугаар ишлэлээс суралцлаа. Маргааш нь Есүсийг Иерусалим руу ирж явааг баярт ирсэн үе олон сонсоод далдуу модны мөчөр барьж түүнийг ухтахаар гарч Хосаана эзний нэрээр ирэгч Израилийн хаан өрөөлтэйе гэж хашгиралдаж байлаа. Матай номд Есүсийг төрөхөд түүнийг Юдэн хаан гэж нэрлсэн мэргэн хүмүүс хаж ирдэг шүү дээ. Харин өнөөдрийн ийм ишлэлд түүний үйлчлэлийн төгсгөлд түүнийг дахиад Юдэн хаан гэж байна. Есүс өөрийгөө олон нийтэд Месиа гэж танилцуулдаг. Харин тэд түүнийг Хосаана гэж дуудсан. Эзний нэрээр ирэгч Израилийн хаан өрөөлтэйе. Тэгвэл Израиль өөрийн хааныг яасан бэ? Тэд түүнийг цовдлсон. Харин өнөөдөр бид Есүсийг амьдралдаа угтаж авахыг санууллаа шүү дээ. Хамгийн гол нь Бурхан гаднахыг биш зүрх сэтгэлийг хардаг юм аа гэдгийг үгийн цагаараа бид нэр суралцлаа. Израильчууд те хуцаа дэвсээд далдуу модны мөчөр бариад Израилийн хаан гэд те түүнийг ингээд угтаж авч баяр хөөртэйгээр ингэж угтаж авч ийсэн ч харин зүрх сэтгэл нь ямар байсан болоо. Тэд түүнийг хэдхэн хоногийн дараа цовдлсон шүү дээ те. Тэгэхээр маш чухал зүйл ярьсан хаан гэдэг. Тэгээ нэг зүйлийг хэлээд хамт залбирая. Ромчууд хүртэл хаана эднэр хаана цовдлж ийн гэдгийг мэдээд заалмаа дээр нь Юдэн хаан гэдэг юм бичсэн баг. Тэгэхээр хүмүүс биднэрт аврал хэрэгтэй, сул дорой хүмүүс гэдгийг мэддэг. Тэгээд бид нарыг аврах чадaltaа Бурхандаа итгэж чадахгүй байгаа гарахтаа бид сайн гэрчлэл болдгоо гэдгийг ойлгож авах хэрэгтэй. За хамт залбирая. Их эзэн минь нэг өдөр бидний гэм нүгэлтэй амьдралаар амьдарч байхад та өөрийн хайр инэрлээ үзүүлж сайн мэдээ түгээгчийг илгээж бидний хайрлагч бас биднийг тэрвэрэгч, биднийг аргадагч, бидний төлөө залбирч өгч нэгнийг илгээж биднийг өөрийн хүү Есүсийн нэрээр аварсан билээ. Амьдралд минь морилон ирээч. Үр хүүхдүүдийн маань амьдралд бидний хайртай хүмүүсийн амьдралд та морилон ирээч. Таныг үнэхээр бид нэр хоёргүй сэтгэлээр Хосаана хэмээн өөрсдийнхөө амьдралд өрж байна. Бидэнтэй хамт байгаа бүхий л хүмүүсийн амьдралд та хаан болон морилооч. Есүс Христ таны нэрээр залбирanгуйлаа. Амен. Энд хүрээд хермоны шүдэр өглөөний хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргааш эргээд энэ цагтаа уулзцгаая. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийгч нь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрэлээ.